Мөнх Цэлмэг ахын влогийг үзсэн чинь ингээд гарцаахгүй байгаа байхгүй лифтэд. За бас арай ч тэгж бодсон байхгүй чи бүр нээрээ л байхгүй заяа. Би ингээд дандаа гарцгүй газараар гардаг за. Тэр мөнгө солиулахад ингээд паспорт хувилаж ингэж Канадаж авдаг шүү. Тэгээ мөнгөө солиулсан чинь уранхай мөнгө гарч ирээд тэгээд энийгээ солиулаа. Тэгээд өдрийн хоол идэхээр нэг транзит гэдэг нэртэй ийм ресторанд ороод тэгээд өмнө нь найзуудтайгаа нэг удаа орж ирж байсан. Тэгээд ганцаараа анх удаа орж үзээд тэгээд өмнө нь туршиж байгаагүй хоолоо туршиж үзээд тэгсэн чинь яг нөгөө тункас идсэн штэ манайхаан. Яг тункастай аймар төстэй амттай заяа. Тэгээд жоохон юм Мексик тийм нэг хоолны амт идсэн штэ, нэг жоохон юм халуун ногоотой тийм соустай тийм хоол исэн. Анх энэ хоолыг харсан чинь аймар жоохон харагдаад байсан чинь бүр аймар их байсан байлээ. Манай хоол чинь тэгээ ямар гоё юм бэ? Даанч бид барж чадахгүй гэсэн чинь над зүгээрээ гэртээ очиж идчих гээ. Тэгээд надад бүр аймар хоол нэмээд өгсөн байсан. Би над нэг дэлгүүр олсон, тэгээд нэг юм нэг Christmas-ийн юмнууд зардаг дэлгүүр олсон байхгүй. Тэгээ би бүр аймар гоё мэдрэмж төрөөд тэгээд одоо бүгдээрээ хамтдаа орж үзэцгээе. Дотор нь бас баахан тийм бараанууд байсан. Тэгээд юу юунууд байна харцгаая. Миний хамгийн дуртай баяр Christmas-ийн баяр байхгүй юу? Бүр төрсөн өдрөөс илүү дуртай заяа. Тэгээд бас дээрэс нь шинэ жилийн баахан чимэглэлүүд байсан, орон жилийн давуу минь байсан. Тэгээд ингээ баахан хөөрхөн түлхүүрний оосор моосор гээл. Би ер нь дандаа тэгээд ингээ дэлгүүр хэсгээрээ дандаа өөртөө хэрэгтэй юмаа л хардаг болчихжээ. Бүр илүү юм харахаа больчихсон байлээ. Угаасаа бусд нь бүгдээрээ байгаа юм чинь. Энэ бүр аймар хөөрхөн байгаас тэгээд эднээс нэг нь авчт юм уу гэж бодож байгаа. Тэгээд за шиг гэж бодоо. Тэгээд яг ч надад бүр аймар таалагдсан байгаагүй. Тэгээд надад яг одоо юу хэрэгтэй байгаа билээ гэж бодож байгаад тэгээд яг гурван л юм авсан. Тэрийг дараагийн reel дээ оруулъя за. За тэгээд юм авчиад Uber дуудсан чинь бүр аймар муухай үнэртэй ёо. Тэгээд бүр үсээ сэгсэлгээ цонхоо онгойлгож цэвэр агаар үнэртсээр л явсан.